Ачаа бас л сэтгэлэх гэж боддог би. Тэртээ тэргүй биеэр үрж байгаа ачаа байгаа штэ. Тэ? Тэрэн дээр нэмэл би зовж гин. Би өстө бүх амьдралаа авч явж гин гэл тэ. Дахиад ачаа нь хоёр даблтж ирнэ. Тэгж ботох юм бол Тий. Тэгж бодвол ачаа нь хоёр даблтаал. Үнэхээр нээрэнчгэл эмэгтэй хүн гэдэг чинь гэдэл тэ. Ингээд л ирнэ. Гэтэл хүн болго ачаатай. Хүн болгоно л ижлэхэн штэ яг үнэндээ. Яг яриад тулаал яриас болохоор хүн болгоно зовлон байж л идэг. Тэгэхээр эмэгтэй хүн гэл эмэгтэй хүн ачааны хүндээ гэл эрэгтэй хүнд ч гэсэн хөөх юм байгаа зайлвал. Тэгээ би нөгөө ачаа гэхээсээ илүү хүн хийсэн үүлийн үрээл амсаж явж ин даа л гэж боддог. Тийм болохоор тэртээ тэргүй өмнө хийсэн зүйлийнхээ үүлийн үрийг амсаад явж байгаа бол хиндэж гомдоход тийм биз дээ. Юун даач гомдох одоо дүүрэл амьд тийм. Тэр чин эргүүлээд гомдох юм бол дахиад нэмэгдэх юм шүү. Тэ? Тэгэхээр нэг хачааны их багад ер нь нэг юм асуудал ер нь их шантардгүй. Гайгүй.